Таны маргаашийн ажилд амжилт хүсье. Мэдээлэл хөтөлбөр үргэлжилж байна. Арын дөрвөн үйлчлэлтэй цаг хөтөлбөрийн зочны цаг үзэгч та бүхэнд хүргэж бэлэн байгаа зан. Өнөөдөр бидэнтэй Монголын үйлдвэрчний нийслэл холбооны ерөнхийлөгч Амгалан Баатар ярилцахаар манай студид төрөлцөрсөн байна. Юуны өмнө танд арын мэдээг хүргэе. Арын дөрвөн. За баярлалаа. Тэгэхээр бас үйлдвэрчний нийслэлийн холбооны эсвэлийн юм тийм хийгдэж байгаа зан бүс хийгдэхэд зэгж байгаа ажлуудын талаар та ихэд хэлэхгүй. Тэгээ Монголын үйлдвэрчний нийслэлийн холбооны ээлжид бас их хурлын 6 сарын 3-ны өдөр уралцсан. Энэ их хурлаас хойших энэ 2 сар орчмын хугацаанд Монголын үйлдвэрчний нийслэлийн холбооноос их хурлынхаа гаргасан шийдвэрийг яаж хэрэгжүүлэх вэ? Энэ чиглэлийн ажлын зөвлөгөөн дээр үндсэндээ ажиллаж дууслаа. За мөн одоо ирэх одоо энэ 9 сар 10 сар ер нь он дуустал Монголын үйлдвэрчний нийслэлийн холбооноос бүх шатны байгуулгын хэмжээнд үйлдвэрчний нийслэлийн гишүүдтэй ямар ажлуудыг зохион байгуулж ямар асуудал руу ер нь гол анхаарал хандуулах вэ гэдэг энэ чиглэлээр ер нь бэлтгэл ажлыг хангаж байна. Тодорхой цалингийн чиглэлээр тооцоо судалгаа явуулж байна. Хөдөө орон нутагт очиж одоо үйлдвэрчний нийслэлийн байгууллагууд одоо үйлдвэрчний нийслэлийн гишүүдийнхээ санал бодлыг сонсох ийм ажлууд ер нь энэ зуны үйлрэлд хийгдэж байна. Тэгэхээр 8 сарын 1-ээс удахгүй бас цахилгаан дулааны үн нэмэгдэнэ, тийм ээ. Энийг бол хэл мэдээлэл хэрэгслэр нэлээд цацсан. Тэгэхээр мэдээж одоо цахилгаан дулааны үн нэмэхээр дагаад бас цалин нэмэгдэх шаардлагатай иргэдийн уруун дээрээс бас тийм багч гэсэн ачаа хөнгөлөхийн тулд тэгэхээр цахилгаан дулааны үн нэмэгдэж байгаатай та ер нь хэр үзлэл нийлж байна? Ер нь ямархуу байр суурьтай нь үйлдвэрчний нийлэл холбоо нэмэгдэж байгаатай холбоотой байна. За мэдээж үйлдвэрчний нийлэн байгуулгын одоо хувьд бол энэ аливаа бараа бүтээгдэхүүний үн нэмэгдэх хүний одоо худалдан авах чадвар буурах орлого одоо энэ буурах асуудал дээр мэдээж дуртай биш. Гэхдээ энэ цахилгаан дулаан энэ эрчим хүчний салбарын алдагдал бол хэрэгс хэтэрсэн. Одоо ойролцоогоор жилдээ ер нь 60-аас дээш тэрбумын алдагдалтай явж байна. Тэгэхээр энэ алдагдал бол зөвхөн 2012 онд 2013 онд бий болсон алдагдал биш. Сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд энэ эрчим хүчний салбар хэр зэрэг ажиллаж ямар үр дүнтэй ер нь ямар зөв менежментээр явсан бэ гэдгийг тодорхойлж байгаа энэ гол үзүүлэлт. Энэ хугацаанд цахилгаан дулааны үн тарифыг одоо улс төрчин байдлаар одоо нэмэгдүүлдэг, бууруулдаг, зарим үед одоо олон жилийн турш одоо үнийг нь зах зээлийн бусаргаар барьдаг. Ийм одоо байдлаар энэ эрчим хүчний үн тарифын асуудал тухайн салбарын бүхэл асуудал ингэж явагдсан учраас өнөөдөр энэ асуудал бол дэсрэлт байдлаар гарч ирж байна. Гэхдээ энэ цахилгаан эрчим хүчний салбарын алдагдлыг одоо хэрэглэгчид нуруун дээрээ өрөх юм байдлаар урж байна шүү дээ. Тэгэхээр уг нь бол зах зээлийн одоо энэ системд аливаа салбарын алдагдал, аливаа салбарын одоо бэрхшээлтэй асуудлыг тухайн салбар нь өөрөө өрөх хэрэгтэй байдаг. Тэгэхээр манад бичгтээгүй хуулиар бол энэ аливаа салбарын аливаа байгууллагын одоо бэрхшээлтэй асуудлыг ард иргэд маань нуруун дээрээ өрдөг юм шиг тогтоод бас олон жил болж байна. Одоо нэг аль нэг салбар юм уу шатхуун түгээх одоо станцын баг энэ бензиний үнэ нэмэгдэхэд хэрэглэгч карманасаа энэ алдаглыг нөхдөг ийм бичгтээгүй үйлчлэл олон жил болж байна. Энэ утгаараа энэ эрчим хүчний салбарын үн тарифын асуудлаар Монголын үйлдвэрчний нийслэлийн холбоо энэ авч хэрэгжүүлэх чага бодлогын хувьд нь бид дэмжиж байгаа. Энэ салбарыг одоо цааш нь үр дүнтэй ард иргэдтэй юм захиалгын дулаанаар үйлчлэх энэ үйлчлэгийг нь хэвэн явуулах арга зам бол мэдээж энэ үн тарифын асуудал байгаа. Энэ үн тарифын асуудал дээр бас энэ одоо авч явуулах чиг арга хэмжээ бол хэд хэдэн ер нь цааш одоо хөгжлийг авчрах юм хэд хэдэн алхам хийж байгаа гэж болж байгаа. Нэгдүгээр нь ер нь энэ захиалгын хэрэглээний байдал дээр одоо хэмжээний горим шилжих. Урд нь бол энэ уул уурхайн салбар гэдээ маш их хэмжээний үр дүнгөө одоо үр дүн багатай захиалгын дулааныг шингээдэг юм салбар байсан. Тэгэхээр энэ уул уурхайн салбарын захиалгын эрчим хүчний үн тарифыг одоо бараг 40 орчим хувиар нэмэгдүүлсэн тарифаар ингэж тооцож одоо энэ эрчим хүчний алдагдлыг бууруулж байгаа нь бол маш зөв. Мэдээж ахуйн хэрэглэгч гэдэг бол өөрийнхөө яг амьдралын наад захын одоо хоол ундны хэрэгцээ, нэг үзэж харах хэрэгцээг л залгуулдаг учраас энэ ахуйн хэрэглэн дээр нэг төдийлөн бас нэмэгдүүлэх юм шаардлагагүй гэсэн энэ байр суурийг бол бас дэмжиж байгаа. Өнөөдөр 150 кВт-аас доош хэрэглээтэй айл өрх бол нийт айл өрхийн 60 гаруй хувийг эзэлж байгаа. Энэ утгаараа бол энэ удаагийн авч одоо хэрэгжүүлэх чинь арга хэмжээ бол бас нийт одоо өрхөд нийт одоо юуны хүн амын дийлэнх хувьд нь бол бас нэлээд ачаалал ирэхэрэггүй юм үнийн өсөлт гэж бодож байгаа.
Гэхдээ энэ үн дээр анхаарах хэд хэдэн асуудал байна. Одоо дулааны суур үн гэж одоо шинээр бий боллоо. Хэрэгэлсэн ч байсан, хэрэглээгүй ч байсан энэ суур үнийг одоо тарифаар одоо төлбөрөө төлөх асуудал. Тэгэхээр энэ суур одоо тариф буюу энэ суур одоо төлбөрийг төлөх болсон энэ шалтгаан үндслийг одоо хэрэглэгч энэ ард хэрэгдэд одоо бодиттойгоор тодорхой мэдээлэлээр хангах хэрэгтэй. Тэгэхгүйгээр одоо манай иргэд манай ажил хөдөлмөр эхэлж байгаа хүмүүс маань юун суур одоо үнийн тариф гараад ирвэ? Хэрэгсэн ч хэрэглээгүй ч гэсэн бид яахлаараа ингэж илүү одоо мөнгө төлөх ёстой байлээ гэсэн ийм эргэлзээтэй байдалтай байна. Тэгэхээр энэ чиглэлийн одоо мэдээллийг одоо нэгдүгээрт өгөх хэрэгтэй байна. Хоёр дахь нэг асуудал бол мэдээж энэ захиргааны дулааны үнээс болж энэ хөдөлмөр эхэлж байгаа хүмүүс манай ер нь айл өрхийн амьдралд бол одоо бага хэмжээний ч гэсэн бас тодорхой хэмжээний ийм ачаал бол ирнэ. Тэгэхээр энэ ачаалыг бууруулах арга хэмжээг бид бас бодох ёстой. Тэгэхээр ачаалыг бууруулах гол арга хэмжээ бол мэдээж цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх ёстой. Хүний одоо худалдан авах чадварыг нь хамгаалах ёстой. Энэ утгаараа Монголын үйлдвэрчний хэвлийн холбооноос энэ цалин тэтгэвэр тэтгэмжийг одоо энэ захиргааны дулааны үн тариф нэмэгдүүлсэнтэй холбогдуулж бас нэмэх ийм асуудлыг бол бид удахгүй судалж тавихаар одоо бэлтгэж байна. Тэгэхээр 9 сарын 1-ээс бол хөдөлмөрийн үйлсгийн тоо хэмжээ 192 мянга болох хэвээр. Тэгэхээр энэ 192 мянганд хөрөнгө маань мэдээж одоо бас айл өрхийн амьдралд хүрэлцэхгүй гэж хэлж байгаа, ингэж үзэж байгаа хэрэгтэй байгаа юм байна. Тэгэхээр цахилгаан дулааных нь нэмэгдэж ирэхтэй давхар тий. Тэгэхээр бусад улсаарнтай харьцуулахад бол мэдээж 192 мянган төгрөг бол бага. Тэгэхээр үйлдвэрчний хэвлийн холбоо энэ дээр яаж анхаарч ажиллах вэ? Ер нь энэ хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг бид энэ 3 сард ажил олгогчид засгийн газар үйлдвэрчний хэвлийн байгууллага хилцээр торж 192 мянган төгрөг болгож нэмэгдүүлсэн. Өмнө нь одоо 144-400 байсан. За мэдээж энэ өмнөх одоо жилүүдийн нэмэгдэлтэй харьцуулбал одоо боломжийн хэмжээний 40-50% нэмэгдлийг бий болгож чадсан. Гэхдээ үйлдвэрчний хэвлийн байгууллага бол энэ нэмэгдлийг одоо хангалттай хэмжээний нэмэгдэл гэж үзэхгүй байна. Үйлдвэрчний хэвлийн байгууллагаас энэ хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг 239,400 болгох ийм санал одоо тодорхой судалгааны үндсэн дээр гаргаж тавьсан. Харамсалтай нь хилцээрийн үр дүнд манай нөгөө хоёр тал маань бас тодорхой хэмжээгээр хилцээрийн одоо үед байр сууриа одоо нэлээ хамгаалж дундын хувь руу юу 192 мянган төгрөг дээр тогтсон. Тэгэхээр энэ 192 мянган төгрөгний хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ гэдэг бол харьцангуй доогуур. Энэ бол хувь хүний одоо бараг сарын хүнсний хэрэглээ одоо хангаж чадах нь үгүй юу гэдэг дээр бас бид эргэлзээтэй байгаа. Ийм учраас энэ хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг бид ойрын үед нэмэгдүүлэх чиглэлээр бас тодорхой хэмжээний санал тавина. Энэ үн дээр манай бас ажил олгогчид засгийн газрын зүгээс бол бас уян хатан бие хамтгал өгч байна. Тэгэхээр энэ бага хэмжээний хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ аваад бас хөдөлмөрлж байгаа хүмүүсийн нуруунд дээр энэ цахилгаан дулааны үнийн энэ өсөлт бол бас тодорхой хэмжээгээр одоо ачаал болж ирнэ. Тэгэхээр энэ ачаалыг багасгах бас арга зам бол мэдээж энэ цалин орлогыг нэмэгдүүлэх асуудал. Хоёрдугаар энэ захиргааны дулааны үнийн өсөлтөөс болж зах зээл дээр бараа бүтээгдэхүүний үн нэмэгдэх ийм хандлага бол өмнө байсан. Тэгэхээр энэ захиргааны дулааны үн тарифыг нэмэгдүүлэх энэ зөвшөлтсөл одоо энэ сан солилцох уулзалтын үед бол энэ эрчим хүчний зохицуулах хорооноос тодорхой тооцоо судалгаа оруулж ирсэн л дээ. Тэр нь ямар тооцоо судалгаа байсан бэ гэвэл одоо цахилгаан дулааны үн тариф одоо ингээм 8 сарын 1-ээс одоо саний нэмэгдсэн тарифаар одоо нэмэгдээд явхад хатар талхны үн гэхэд 7.7 төгрөгөөр. Юу алтан тарианы одоо алтан тариа дээд гурилын үн 2.7 төгрөгөөр нэмэгдэнэ гэсэн ийм тооцоо судалгааг оруулж ирсэн. Тэгээ энэ тооцоо судалгааг авч үзээд одоо үйлдвэрчний хэвлийн байгууллагыг төлөөлж миний зүгээс ямар байр суурийг илэрхийлсэн бэ гэвэл хэрвээ энэ та нарын санал болгож энэ тооцоо судалгаа хийсэн энэ үн тарифаас илүү өндөр хэмжээгээр одоо тухайн бараа бүтээгдэхүүний үн нэмэгдвэл энэ хариуцлага хэн хүлээх вэ гэдгийг одоо бас хариуцлагатайгаар тавьсан. Тэгээд эрчим хүчний зохицуулах газрын хорооны одоо холбогдох хүмүүс бол мэдээж энэ тооцоо судалгаа хийсэн, тооцоо судалгаагаар хангасан одоо манай байгууллага бүр тодруулж хэлбэл засгийн газрын төлөөлөл энэ дээр хариуцлага хүлээх ёстой. Тэгэхээр үйлдвэрчний хэвлийн байгууллагын 8 сарын 1-ээс хойш бол бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөн дээр хяналтаа тавина. Мэдээж зөвхөн үйлдвэрчний хэвлийн байгууллага биш, шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар бол энэ дээр хатуу хяналтыг тавьж бас хариуцлагыг тооцож ажиллах ёстой. Хэрэглэгчдийн эрх хэшгийг хамгаалах
байгууллагууд энэ дээр өдөр тутам хяналтаа тавих хэрэгтэй. Тэгээ энүүн дээр нь үйлдвэрчний эвлэн байгууллага хамтарч ажиллах энэ бэлтгэлийг хангаж байна. За тэгэхээр бас тэри ярилцах цаг ирэхэд өндөрлөх төгч байна. Нэг одоо асуулт асуугаад маш тавчхнаар хариулт авъя. Тэгэхээр ер нь иргэдийн дунд одоо маш их юм яриа байдаг л та. Одоо ээлж амралтаа авах гэсэн юм аа. Тэгээс цалинтай амрах гэсэн боловч ингээд яг хуулийнхаа дагуу манай байгууллага ингээд тий амраахгүй байна. Өдөр хоногорч гэх юм уу. Тэгэхээр энэ талаар бас хариулт өгөөч. Өнөөдөр яг энэ одоо ажлын тий 21 хоног байх хэрэгтэй гэдэг ямар ч амралтгүй ажилладаг хүмүүсийн хувьд бол одоо 21 хоног нь бол хурдан явчихдаг шүү дээ тий. Тэгэхээр яг хуулиараа бол одоо яг яаж амрах хэрэгтэй байдгийг тэгээд өдөрт амарч байгаа өдрөөр хичнээн төгрөг бодуулж авах хэрэгтэй. Энэ мэдчилгээ ингээд нэг биднэрт хариулт өгөх гэсэн иргэд олон байдаг л та. Ер нь энэ ээлжийн амралт за ээлжийн амралттай холбоотой зохицуулалт бол бас энэ хөдөлмөрийн тухай хуулиар тодорхой зохицуулагдсан юм харилцаа. Тэгэхээр сүүлийн үед бол ер нь үйлдвэрчний эвлэн байгууллага дээр энэ ээлжийн амралт цалин өсөлттэй холбоотой маргаан бол харьцангуй бага ирдэг байсан. Ер нь өнгөрсөн жилээс хойш нэмэгдэж байгаа. Одоо 1990-ад оны үед 2000 оны эхээр бол энэ чиглэлийн маргаан бол маш их ирдэг байсан. Нэг хэсэг гайгүй болоод өнгөрсөн жилээс нэмэгдэж байна. Тэгэхээр энэ ээлжийн амралтыг нь олохгүй байх, ээлжийн амралтыг нь хоногийг нь дутуу бодох, цалин өсөлтийг нь дутуу бодох энэ чиглэлийн маргаанууд ерэн ямар байгууллага дээр гарч ийнэ гэвэл хувийн хөгжлийн байгууллагууд тэр дундаа энэ үйлчлэгээний чиглэлийн байгууллагууд дээр түлхүү гарч байгаа. Тэгэхээр энэ ээлжийн амралт гэдэг бол мэдээж ажилласан жилээс нь шалтгаалж одоо ямар нөхцөл ажиллаж ийнө хэвэн одоо нөхцөл ажиллаж байгаа бол одоо хамгийн бага жил ажилласан ч гэсэн 15-аас дээш хоног ажиллах хэрэгтэй. Үгүй амрах хэрэгтэй. Ингэж ярьдаг шүү дээ. Ажилласан жил нь олон болгоцсноо өдөр хоног өдөр хоног нэмэгдэж байна. Манай улсын хувьд бол нэг 5-6 жил ажиллаж өдөр хоног нэмэгддэг ч юм уу маш нэмэгдсэн ч маш багаар нэмэгдсэн. Тэгээ ер нь энэ ээлжийн амралтын зохицуултыг бол бас эргэж ийн хөдөлмөрийн тухай хуулийн одоо шинжилсэн энэ боловсруулалтын үед бол бас бид авч үзэх хэрэгтэй гэж бодож байна. Өнөөдрийн байдлаар одоо нэгээс одоо 6 жил ажил 5 жил ажилласан хүн бол нэг 15 хоног амрах. За тэрнээс дээш ажилласан одоо 9 жил хүртэл ажилласан бол одоо 5-аас 9 жил ажилласан бол нэг одоо 21 хоног ч юм уу ийм байдлаар үйлчлэл явагдаж байгаа. Гэхдээ энэ ээлжийн амралтын хоног дотор бол нөгөө хагас бүтэн сайн бол орохгүй, баяр амралтын өдрүүд бол орохгүй. Энэ байдлаараа бол зохицуулагдаад үндсэндээ 10 гаруй жил боллоо. Тэгэхээр ер нь бусдоос орнуудын энэ ээлжийн амралтын зохицуулалтын байдлаа авч үзэхдээ манай энэ ээлжийн амралт бол нэг дундаж хэмжээнд явагдаж байна. Гэхдээ мэдээж одоо энэ ээлжийн амралтын хоногийг одоо нэмэгдүүлэх чиглэлээр бол бас нийгмийн түншлэгч талууд энэ хөдөлмөрийн хуулийн шинжилгээний хүрээнд бол бас ярьж байгаа асуудал бол байгаа. Тэгэхээр хамгийн гол нь одоо энэ хуулийн хүрээнд юу заагдсан байна уу? Тэр амралтыг нэгдүгээр хэлцүүлэх хэрэгтэй. Цалинг нь бас тодорхой хэмжээгээр яг тэр зох одоо журмынхан давуу тооцож бодох хэрэгтэй. Тэгэхээр ээлжийн амралтгүй ажиллаж байгаа юм аж ахуй нэгж байгууллагууд энүүн дээр бас анхаарч ажиллах хэрэгтэй. Хувь хүн өөрөө энэ хуулийнхаа хуулиар олгогдсон эрхээ хэтлэх хэрэгтэй. За баярлалаа бидэнтэй ярилцсанд ажлаа амжилт хүсье. За баярлалаа. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Цаг хөтөлбөрийн өнөөдрийн зочноор Монголын үйлдвэрчний эвлэн холбооны ерөнхийлөгч Амгалан Баатар бидэнтэй ярилцлаа. Залууса бүгдөө тодорхой бом бом гэдгийг хожоорой. Бүхний сэрдэг популяр сан. Тэнгэс дэмжүүлэг